Одооноос эхлээд үүрд аз жаргалыг мэдэр бас сонс. MJJ чих хамар хоолой сонсох судлалын төрөлжсөн эмнэлэг. Миний нэр Тобин Фонсека. Би 2011 оны 11-р сард гэнэт дүлийрсэн юм. Дүлийрэл миний ажил хэрэгт, хувийн амьдралд маш том хохирлыг учруулсан. Би цаашид энэ бүхэнтэй эвлэрч дүлий чихээрээ дуусах уу? Эсвэл үүнээс гарах арга замыг хайж зогсолтгүйгээр зүтгэх үү гэдэг сонголтыг хийх шаардлагатай тулгарсан юм. Надад маш хүндээр туссан нэг асуудал бол би хэзээ ч төгөлдөр хуур тоглож чадахгүй гэхээс айж байлаа. Би кохлеарын имплантыг сонгосон. Энэ сонголт бүхнийг өөрчилж чадсан юм. Би дунгийн суулгаж суулгуулснаас сарын дараа төхөөрөмжөө асаасан эхний өдрөө гэртээ шуудхан харьж төгөлдөр хуурынхаа өмнө суусан. Тоглож эхлэх мөч бүхнээс гайхалтай байсан. Одоо би тэр гайхалтай мөчийг үргэлж мэдэрч чадна. Удасгүй интернетэд холбогдох гурван төрлийн төхөөрөмж нь надад олон боломжийг нээж өгч байна. Хэрэглэхэд хялбар, үр дүн төгс байгаа нь гайхалтай. Мини микрофоныг тогтмол хэрэглэх бөгөөд энэ нь бусадтай харилцан ярих үед хамгийн тохиромжтой шийдэл юм. Миний амьдралын хар бараан дүлий мөчийг кохлеар ингэж өөрчилнө гэж би огтхон ч төсөөлөөгүй. Имплант болон нэмэлт хэрэгслүүдтэй байхад миний амьдралын аз жаргал үүрд үргэлжилнэ. Одооноос эхлээд үүрд аз жаргалыг мэдэр бас сонс. MJJ чих хамар хоолой сонсох судлалын төрөлжсөн эмнэлэг.